байцгаана уу? Part 3 хурдан оруулах гэж хичээлээ. Ингээд part 3 ирж өгье. Юки маань эцэг үерхий гэж хэлэх үед уйлчихдаг. Амар сэтгэл нь хөөрсөн баха. Тэгээд эцэг Юкигээс хариултыг нь асуухад тиймгээд хэлж эхлэв. Эцэг дахины хэлээсээ сурна гэж амлаатглаа шүү. Кафе руу буцаж орсноо. Шууд бид хоёр үерхэж байгаа гэд хэлээд хайчихвал яах вэ? Нөгөө хоёр нүнэн үү гэд лавл их гайхаж байгаа бололтой. Энэ удаа гэртээ харихдаа Юкигийн гарнаас бүтэн хатгаад явдаг. Өмнө нь дандаа бугынаас нь барьдаг гэсэн штэ. Ши эцэг хайж ирдэг. Манай хоёр заад болохгүй гэд аль болох хурдан гарч байгаа. Юки маань хаалган голгоод гэрлүүгээ орох гэж байсан чинь эцэг хаалгыг нь түлхэж хааснаа. Ардаас нь тэрч идэгин. Эцэг энэ удаад Камбодиа явах гэж байгаа юм шиг байна. Юки маань хаврын амралтаар цагийн ажилд орох бодолтой байгаа бололтой. Ринтэй уулзтал Ринж ажилтай болчихсон. Өгтлээ ажиллаж байгаа сурагтай. Юкид маань ажил олддоггүй. Тэгсэн оошиж ивчтэй байсан юм байна. Мио гэд. Юкитэй багада тоглодог байсан юм гинэ. Тэгээд Юкитэй ярилцаж байгаад Юкиг явахаас өмнө ооши эцэг гэрт хонсноо гэд асуучлаа. Юки ямар утгаар асууж байгааг нь ойлгохгүй. Тэгээ хоноогүй гэж хэлдэг. Эма санаа алдаад эцэг эмээр хариу бичихгүй байгаад санаа зовсон бололтой. Хаврын амралт дуусч эцэг ирлээ гэж Юкигээс тэрч болох уу гэж асуугаад Юки тэрүүлээ гэж зогсож байсан чинь үзчлээ. Би бүр үнхээр энэ хэсэг дээр гайхсан. Юки ухраад бодсон чинь анхнаасаа тэрх биш үнсэж болох уу гэж асуусан байдаг. Юки маань буруу ойлгоцсон байгаа байхгүй юу? Эцэгийн арьсан борлоод өснө ургаж явсан нь барыг энэ нь илүү зохиод байгаамаа. Эцэг Юкиг шин танилцуулнаар байна гэд дагуулад явдаг. Шин чинь өснийхөө өнгийг өвчлөж шин энэ охин хинбэ гэд асуутал найз охин маань гэд танилцуулж байна. Гэрт нь ороод Юкиг сонсож чадахгүй хэлсэн чинь Эма шинд эцэг дахины хэл сурч байгаа гэж хэлснийг нь сандаг. Ахлах сургуулиас хойш Эма эцүүд сайн байсан юм гинэ. Эма шин санаа зовж байх шиг. Шин Эмад сайн бэлээ л дээ. Дараа руу залгаад эцэст нь юм эмээгийн тал дээр хичээж үзэхээр шийдсэн байдаг. Ярилцъя гэд Эма руу бичлээ. Гэтэ уулзчаад хэлж чаддаггүй. Уул нь эцэг шин Эма 3 ахлах сургуульд байхад шин Эмаг анхаарал дурлжээ. Гэсэн ч Эма эцүүд сайн байсан болохоор хэлж чадаагүй. Тэгээд хизээ нэгэн цагт эцэг Эма хоёр үерхэх байх гээд өөрийнхөө сэтгэлийг нуугаад бүр Эмад үгсэн ч дурлахгүй гэж хэлж байсан юм байна. Эмад сайн гэдгээ хэлэх гээд хичээх үед Эма өдөөс нь дандаа эцэг яриад идэг. Хагасаа өдөр энэ дөрвөлээ заслын явахаар болсон. Өмнө нь цагийн ажил хийсэн. Тэр үед нэг залуу санаа тавиад байсан да. Тэр байнга хоол идэхүүгээд асуугаад байгаа юм гинэ. Рим бол хамт хоол идэх дургүй. Хамт туслан руу ч гарлаа. Эцүү мэлхий бариад Юкиний хоёрыг айлгаад. Тэгээд тэд хамтдаа хоол идэж яагаад эцүү Юкигийн ам руу хоол халбагдаж өгөөд мөн гайхуулж байна те. Хоолоо идэж дуусаад Рин дарга хоёр алхаж байхад нөгөө хоол идэх гэсэн залууч нь залгаж байдаг. Рин утсаа аваад надад сайн хүн байгаа. Дахиж юмд битгий ураарэ гэд тасалчлаа. Тэгээд дарга сайн хүн чи хин юм гэж асуудаг. Эцүү заас барих гээд гол руу ороод Юки араас нь ороод ус хүйтэн байсан болохоор Юкиг өргөн уснаас гаргаад хамт сууж байсан чинь эцүү харихгүй байж болохгүй юу? Би хармааргүй байна гэд нэг хөөрхөн. Тэгсэн харин Рин дарга хоёр ирж байна. Дарга Ринээс сайн хүн чи хин гэд асуугаад байсан да. Тэгсэн чи Рин унаад хөлөө хугалчихжээ. Хам тэмдэглэг явахаар болоод даргын хоёр машин цуунгаа сая болсон зүйлийн тухай ярьж гин. Дарга Ринийг өөрт нь сайн гэдгийг мэдэхгүй дүр эсгэж байсан байдаг. Рин өөрт нь төвөг утсан байна гэж бодоод даргач төвөг удаагүй. Өөр эрэхтэй хүнээс дуудлага ирсэн таалагдаагүй гэж байна. Машин цууж яагаад Ринийг маань чамайг үнэхээр хөөрхөн гэж боддог шүү гэд. Рин дарга хоёр эмнэлэг орохоор болж манай хоёр хамт ярихаар болноо. Аль хэдийн 9 цаг болчихжээ. Изуми гэд тэр охин Юки эцэг хоёрыг хамт явж байхыг хараад
Тэр хоёр эцэгийн гэрт ирчихсэн байдаг. Тэгээд ээж дээр энийг хонлоо шүү гэдээ судлаа хэлчихэж байгаа ба. Оошид эзэмми очиод Юки найз залуутайгаа баар руу орж исэн гэд хэлчлээ. Тэгээд Юки рүү Ооши залгаж байна. Юки уцаа аваагүй тэгсэн чи харин дараа залгая гэд биччихсэн байна. Юки эцэг хоёр хадмалтай кино үзээд сууж исэн чи Юкигийн Мадонна гэд найз нь залгаад Юки маань ямартай ч ажилтай болчихлоо. Юки унтаж чадсангүй. Тэгээ маргааш нь эцэг Оошидэд таарад найзууд болёо гэд дагуулад явдаг. Эцэг Оошиг мэдэх гээд баах юм асуугаад нөгөөх нь ямар эцүүтэй ярилцаад суух юм штэ. Тэгээ явах гэж байтал Юки сайн бидтэй гэд асуучлаа. Оошиж тийм биш. Чи сони юу санагдаад байснаас болсон гэж хэлчихэд явчихдаг. Гэхдээ явсан ч эцүү ардаас нь дагаад яваад л идэг. 19 цаг дуулцъя. Юу ч хэлсэн сонсно гэд эцүү хэлээд Ооши очихгүй гэсэн ч ирчихжээ. Юкиг зүүдлээд юу болсон бол гэсэн чи харин хамт шар эрг ууж байгаад унтчих. Хамт гарснаа хол бай. Битгий орж ир. Дахиад нэг хэл сурчвал түүнийг татна гэж бодсон уу гэд бала юм яриад идэг. Багаахта Ооши зуны фестивал болохоос өмнө Юкитэй уулзаад түүнээс хойш Юкитэй ярих гэж дахиад нэг хэл сурсан юм гинэ. Харих гэж байгаад юу ч хэлсэн сонсно гэсэн бидтэй. Юкигээс сал гэж хэлдэг. Эцэг юу гэж за саллаа гэхүү. Би салахгүй гэж хэлээд бас хаанч хизээж уулзсан байсан Юкиг л сонгох байсан гэдэг. Ооши сэтгэлээ ил гаргажээ. Уйлаад хэрвээ Юкиг уйлуулах юм бол тэр үед найз залуутай эсэх нь хамаагүй болно шүү гэж хэлдэг. Шин эцэг рүү залгаад найз охинтой болсныг чинь хэлж чадсангүй. Дараа нь заавал ямад чамайг найз охинтой болсныг чинь хэлнэ гэж байна. Юки ажлын ярилцлагад иржээ. Ажилдаа ч орч чадлаа. Шин Эма руу залгаад хэлэх зүйлээ уулзаад хэлье гэж хэлчихлээ шүү. Уулзаад эцэг найз охинтой болсныг нь хэлчихдэг. Эма жоохон гүнхтэй байсан ч шин надад боломж олохгүй. Өгсөн ч хэлэхгүй гэж бодож байсан юм гэд хэлчихв. Эма сонсоод бүр амар гайхдаг. Юки эцэгтэй уулзаагүй удсан чинь нөгөөх нь гэрийнхэн гадна ирчихжээ. Тэгээд удахгүй харьлаа гэсэн ч Юки хойноос нь гүйж очиод хам салбар дээр суудаг. Эцэг нэг ч удаа өөрсдөө төлөвлөж хоёулаа гарч байгаагүй юм байна гэд ямар байгаа газар байгаа эсгийг нь асуулаа. Энэ хоёр маань ямартай ч анхны болцоондоо явж байна. Баахан гоё цэцэгний зургийг дараад хамтдаа орон цэцэгний доор зургаад орууллаа. Бас хамт зэвэн суудаг. Эма шин хараахан хариугаа өгөөгүй л байна. Гал тэрийг зогсоход хоёр охин эцэг мөргөөд дог юма гэд улаачлаа. Орой ирээд эцэг нэг мессеж бичсэн юм байна. Ирээд уншаарэ гэд. Хүүхэд байхдаа машин ялангуяа онгоцонд их дуртай байсан. Анх 6 настайдаа Германд нүүж ирсэн. Эхэндээ бүх зүйл шинэлэг сонирхолтой байсан ч герман хэл хэцүү санагдаж Япон руу буцмаар санагдсан. Гэхдээ үүнийг аавдаа хэлж чадаагүй. Анх найзтай болоод үг нийлүүлж хэлсэн мөчтөө маш их баярлсан. Тэрний дараа хүмүүстэй харилцахын тулд хэл сурч сурах хөгжилтэй санагдаж эхэлсэн. Одоо ч гадаад явж байгаа шалтгаан бол дэлхийн улсуудын түүх болон хэлийг сурахыг хүссэн сониуч байдал минь нөлөөлж байгаа. Тэгээд хүүхдүүдэд зааж өгмөөрэй гэж хэлдэг. Өөрийнхөө амьдралын хүслийг олоод аль хэдийн тэр зүг рүүгээ урагшилж байх хэрэгтэй шүү мөн хаа. Эцэг Юки руу зураг явуулдаг. Тэгээд өнөөдөр зураг дарахтаа анхаарад юу над руу харсангүй гэд гомдлоо. Бас үнэндээ 5-10 минут ч хамаагүй уулзмаар байна. Чамдаа учирснаас хойш мэдмээр байгаа зүйл маш их гарч ирсэн. Ямар сэтгэл үлдэх бол, ямар санагдах бол би чамд юу өгч чадах вэ гэд бүх зүйлээ надад хэлээсэй гэж би хүсэж байна. Чиний бүх зүйлд хайртай болохоор гэж хэлдэг. За тэгээд манай хүн ажиллаацаа хийж Эма чинтэй болцоонд явахаар ирсэн байна. Энд дараа бүх зөвчөө үерхэд хэлчихэж. Юки паспортаа авлаа. Ингээд хайшаа чицүүтэй аялаж болохоор болсон. Энэ хүрээд 3 парт ярьж ирсэн аниме маань дуустлаа.
Ойрд гадаа хүүтэрж байгаа та нар маань дулаагаа уцлаарай. Эрүүл мэндэ бодоод ханиа томоо хүрэхээс сайн сэргийлээрэй. Тэгээд бас лайк сабаа мартваа.